Сайн байна уу? Би ULE компани борлуулалтын ажилтан Мөнх Гэрлэн. ULE компани 2007 оноос хойш уул уурхай зам барилгын салбарт хүнд даацын машин механизм болон тоног төхөөрөмж, тэдгээрийн сервис үйлчилгээ, сэлбэг хэрэгслийг найдвартай ханган нийлүүлж ирсэн үндэсний хөрөнгө оруулалттай компани юм. Бизнес Централ бидэнд цаг их авдаг, давтамж өндөртэй ажлуудыг автоматжуулж, ажлын явцыг хаанаас ч хянах боломжийг олгодог. Энэ мэт гар ажиллагаа давтамж ихтэй ажлуудыг автоматжуулснаар ажилчдын бүтээмж нэмэгдэж, бусад чухал зүйлсэд цаг гаргах боломжийг олгосон. Харилцагчдынхаа стандарт хэрэгцээнд нийцсэн бараа материалаар цаг тухайд нь хангах нь бидний хамгийн чухал зорилго. Бизнес Централын тусламжтайгаар бид барааны нөөц, татан авалтын мэдээллийг бодит цаг хянаж, хангамжийн үр ашгийг оновчтой удирддаг. ULH-д бид өндөр стандарт, хариуцлага, харилцан итгэлийг эрхэмлэн ажилладаг. Ажил тасралтгүй үр дүнтэй явагдаж байх нь бидний гол зорилго. Бид зөв шийдвэрийг зөв дата дээр суурилан гаргадаг. Энэ бол бидний амжилтын үндэс.